Сайн байцгаана уу үзэгчид ээ, Ардын хувьсгалын 96 жил, Гурванзагал сумын 86 жилийн ойн баяр наадмыг Межи телевиз та бүхэнд хүргэхэд бэлэн болоод байна. Ардын хувьсгалын 96 жилийн ой, аймаг байгуулагдсаны 86 жилийн ой, Гурванзагал сум байгуулагдсаны 86 жилийн ойн баяр наадмын үйл ажиллагаа нар хур тэгширсэн энэ сайхан өдөр ёслол төгөлдөр эхлэж байна. Тулгар төрүүлсэн байгуулагдсаны 2226 жилийн ой, Ардын хувьсгалын 96 жилийн ой, аймаг байгуулагдсаны 86 жилийн ой, Гурванзагал сум үүсэн байгуулагдсаны 86 жилийн ойн үндэсний их баяр наадмын баярын жагсаал төв асрын өмнүүр ёслол төгөлдөр сүр жавхлантайгаар орж ирж байна. Хөх Монголын үеэс зоригоо гайхуулж, хөлөн буурийн тэнгэр дор эмээл дээрэн ханхайж, хүйтэн халуун хоёрт эмтрэн үгүй явсан хүмүүнлэг сайхан сэтгэлтэй барга түмнийг дуулмуур. Алан гуай хатны ураг алдарт Чингисийн удам, алтан эмээлийн домог аугаа дээдсийн цэрэг, аливаа иргэн дурсгал баргын түүх дотор нь амгалан дөлгөөн сайхан хүмүүсийн алдар торойно. Баргын өндөр баатраас Манлайван хүртэл баатар зоригт эрчүүд түүхэнд мөнхөрсөн нь үнэтэй. Бүх ламаас эхлэн хүчтэн хэтэрчүүл бүхэл бүтэн зуунаар нэрэн мөнхөлсөн нь бахдалтай. Дэлхийд баргууд дээдсийн халуун угсаа дэлгэр уудам сэтгэлтэй дэгтээ явсан хүмүүс, морин дэл дээр дарцаглаж хийморьтой явсан улс Монгол гэсэн сэтгэлэн хэзээ ч хаяагүй хүмүүс. Малчин Монголын үрс баргын халуун эм мах цусны төрлөн мартаж байсан удаагүй. Баргууд гэдэг үнэхээр Монгол зүрхний тасархай, багтан дээдлэн өгүүлбэл мохшгүй зоригтын эмтэрхий, байгалиас наашиг нутагтай эцэг дээдсийн ураг барин тавин хэлэхэд эзэн Чингисийн удмаа. Хөлбөмбөрийн ард олны эрхэм хөвгүүнээр үл барам нийт Монгол овогтны эрхэм их баатар, Монголын үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолын төлөө тэмцэгч Манлай Баатар Дамдинсүрэн эр цэргүүдийн хамтаар төв асрын өмнүүр сүр жавхлантайгаар орж ирж байна. Цэл залуухан насандаа 20 дугаар зууны Монгол түүхийн догшин хүлгийг тусгаар тогтнолын мөнгөн хазаараар хамгаалж, хувь заяаны алтан эрвээлж оломлож, даян дэлхийг туулах эрх чөлөөний дөрөөж элсэж, ялгуусан гавьяагаран ард түмний сэтгэл зүрхнээ мөхөрсөн суут хөвгүүн, цэргийн яамны тэргүүн сайд, бүх цэргийн зөвлөлийн гишүүн, засгийн газрын төлөөлөгч, бүх цэргийн жанжин, Дамдины Сүхбаатараар ахтуулсан ардын журам цэргүүд их асрын өмнүүр итгэл төгс орж ирж байна. Цагаан тугаа хүндэтгэн залах гэж наадмаа зорьдог ерөөл ерөөлийн дээдийг хэлэлцэж ертөнцөд ганцхан наадмаараа гайхуулдаг. Наадмын нээлтийг эхлүүлэн засаг дарга Батмөнх, иргэдийн төлөөлөгчдийн дарга Бямбасүрэн нар үг хэлж нээлтийн үйл ажиллагаа эхэллээ. Өндөр дээдсийнээс огнон түлхээс их түүх түүх эрх чөлөөт Монгол түмний бэлгэшээд бахархлын улсын үндэсний баяр наадам маань ийнхүү эхэлж байна. Монголчууд бид баяр наадмаа. Урын сайныг хэлэлцэж, үүлийн сайныг олж, үйлсийн сайхныг бүтээж, уламжлалт түүх соёлоо тэтгэв тэхнээс сурталчилсан, судлан үр хүүхэд залуу үеэ эх орон төсөд үзэлтэй болгон төлөвшүүлдэг билээ. Үндэсний их баяр наадам бол Монгол түмний эв нэгдлийн үр зүйл баталгаа, эрх чөлөө тусгаар тогтнолын дэлгэр юм аа. Энэ цаг мөчид тэнгэр алсын баясгалан наадмаа хүлээн довтолон байгаа та бүхэндээ хотлон олноороо баярын магнай түмэн сайхан наадмын эзэлхэн ерөөлийг өргөн дэвшүүлж баяр наадам маань энэ хүрээснийг мэдэгдэж байна. Турк ёсны баяр наадам, Турк ёсны баяр наадмын цэнгэл Монгол наадам маань ёсол төгөлдөр сүүл шаттай болж айл өрх хүн бүрт баяр баясгалан эрч хүч бэлэгдэх болтугай. Нар хүрт бишэлсэн наадмын сайхан өдөр эдгэр чимгийн хөлчүүд маань хүчтэй. Өрнжийн шамс түлхэн хурдан цэц магнай харваачид нь мөргөн байж хот түмнээрээ сайхан наадаарай. Гурван энэ аль нэрээ албан наадамчдаа манай ард түмний уламж уламжлалт төрч ёсны үндэсний их баяр цэнгэл Монгол наадмын мэндчилгээ гурван сумын засаг даргын нэрийн өмнөөс болон хувиасаа та бүхэндээ өргөн зөвшөөрье. Тэрний 2221 их Монголын 811 үндэсний эрх чөлөөний хөдөлгөөний 106 Ардын көсгөлийн 96 жилийн ой Баруун аймаг байгуулагдсан 86 жилийн ой Гурван сум байгуулагдсан 86 жилийн ой Манай данжин сүм мэндэлслийн 146 жилийн ой наадам ийхүү ёслол үйлдэл эхэлж байна. Өнөөдөр дэндүү сайхан болж байна. Бид бүхэн их таалалтай байна. Их сайхан зохион байгуулсан байна. Их баярлалаа та бүхэнд. Бүгдээрээ сайхан наадаарай гэж хэлье. Олон төвөгт сайхан баярын ой давхцаж байгаа энэ сумынхаа нийт иргэд, аймгийнхаа нийт хөдөлмөрчид баяр наадмын баярын мэнд хүргье. Тэгээд гурван загалчууд бид жил жил одоо баяр наадам, үндэсний баяр наадмыг их сайхан тэмдэглэдэг. Энэ жил бас шинэ олон сайхан хөрөнгө оруулалтаар олон сайхан барилга байгууламж, наадмын талбай хүртэл өнгө зүс заасан сайхан наадам болж байна. Манай гурван загал сумын баяр наадам сая ёс өртөгөөр эхэллээ. Энэ жилийн хувьд бол одоо манай гурван загал сум бол олон нутгийн хөгжлийнхээс нэлээн олон юм хийгдлээ. Одоо сая баяр наадмынхаа талбайг шинэчилж 19 саяар цэцэрлэгт хүрээлэн 14 саяар сургуулийн тээврийн засварыг одоо энэ жил мөн 19 саяар ингээд ийм бүтээн байгуулалт бол манай сумд бол бий боллоо. А тэгээ энэ жилийн баяр наадмын онцлог бол одоо бусад жилээр гэх бол бодвол бас арай харьцангуй өөр бид нар зохион байгууллаа. А яагаад гэвэл бид одоо энэ Морьтой Монгол гэдэг наадмаараа одоо үндэснийхээ баяр наадмыг нь дуучдыгаа өдөр морьтой орж дуулуулж ийм юм онцлогтой ийм баяр наадам болж байна. Тэгээд нар хурс сайхан тэгширсэн өчигдөрх манай сайхан бороо хур бороогоо хайрласан ийм баяр наадам болж байна. Хотын сүүлийн 96 жилийн наадам зурсан хурдан адирган ёсны урд одоо орлооныхоо танд гарч байна. Мөн Гурван сум байгуулагчны 86 жилийн аймаг байгуулагчны 86 жилийн баяр наадам зурсан хурдан азарганы одоо 30 газар туусан 30 газар одоо мордоод баруун газар явж байна мордоод. За өнөөдрийн уралдаанд одоо адирган ёсны мордод одоо сумын баяр наадамд одоо бас айрагч түрүүлж явсан газрууд одоо бас нэлээд мордсон харагдаж байна. Өнөөдрийн уралдаалганд за Ашаан туугийн Баттөлгөн сумын алдар туугаас Баттөлгөрийн харлаг газар өнгөрсөн жилийн баяр наадамд аргийн тавд орсон харлаг газар мордсон байна. Мөн язаалан насандаа түрүүлсэн мөн Ашаан туугийн Мөнтөлгөн бар соёлын газар одоо шинэ соёлын газар одоо бас мордсон харагдаж байна. Сумын алдар туугаас Баталчны хороо газар мордсон харагдаж байна. Хүрээ алзаа замнаас явж байна. Сумын баяр наадам хоёр түрүүлсэн сумын алдар туугаач Баталчны хүрээ алзаа зам мордсон харагдаж байна. 30 газар өнөөдөр бүртгүүлээд уралдааныхаа замдаа гараад явж байна. За Ардын хувьсгалын төвөд 96 жилийн өмнө наадам зурсан хурдан газрын ургаанаас гарлаа. За Ардын хувьсгалын төвөд 96 жилийн сум аймаг байгуулагчны 86 жилийн ардын сум байгуулагчны 86 жилийн өмнө наадам зурсан хурдан газрын уралдаанд сумын газар гуяас Сүгээгийн Бат хачирын Бараазар түрүүлж ирж байгаа нэ. За Сүгээгийн Бат хачирын хүрээ алзаа аман хөөцөө 3 дээр Одоо хоёрын хонгор азарга, 4 дээр тас эрдэнэ хар азарга аргин дөрөвт оролцлоо. Ашаа туугийн гуяас сумын газар туяач Сүхбаатарын Бат-Дэлгэрийн харлаг азарга өнгөрсөн жилийн баяр наадмаар аргийн тав тавхилж байсан энэ жил бас мөн аргийн тавд хуралдаж байгаа нэ. За 6 сумын газар туяач мөн Ашаан туугийн гуяач Цогбаатарын ухаан азарга 6 лаа. Сэвшээд эрсний толгой ганхан уу. Үүрсэн янцгаа хүлгийн минь дэгжин самсаа бүрэн лөө. Найман зүхс тэвэлтэй Монголын алтан дайнаас. Наран сүвийн хүлгүүд нь мөрдийн шанцыг нэрлэв. Эрхэм мөндөд туяач Эс Баталчих тань Тулгар төрийн 2226 жил Их Монгол улс байгуулагдсан 811 жил Ардын хувьсгалын 96 жил үндэсний баяр их баяр наадмын хурдан азарганы уралдаанд таны уясан бор зүсмийн хурдан түрүү магнай хуралдаж өргөмжил алтан медаль мөнгөн шагналаар шагнагдав. Гурван загал сум иргэдийн төлөөчдийн хурлын дарга Бямбасүрэн засаг дарга Батмөнх. Уран хатраа дэгжирлөө. 800-ны газар та Монголын цэнхэр тал. Хурдан азарганы уралдаанд таны уйсан хүрэн халзан цөсмийн хурдан хөлөг аман хүзүүнд хурдалсан тул өргөмжлөл мөнгөн шагнал шагнаваа. Гурван загалт сум иргэдийн хурлын дарга Бямбасүрэн, засаг дарга Ж Батмөнх. Би одоо хоёр танд. Ухаал цөсмийн хурдан хөлөг айргийн гуравт хурдалсан тул өргөмжил хүрэл медаль мөнгөн шагналаар шагнаваа гэсэн юм. Эрхэм хүндэт Б Хасэрдэн танд хар цөсмийн азарган айргийн дөрөвт хурдалсан тул өргөмжлөл мөнгөн шагналаар шагнаваа. Эрхэм хүндэт уяаж Рашаанд багийн иргэн С Бат-Дэлгэр танд Тулгар төрийн 2226, Их Монгол улс байгуулагдсаны 811, Ардын хувьсгалын 96 жил үндсэн их баяр наадмын хурдан морин азарганы уралдаанд таны уйсан алаг цөсмийн хурдан хөлөг айргийн тавд хурдалсан тул өргөмжил хүрэл медаль мөнгөн шагналаар шагнаваа. Гурван загалсан. Тэвэр тэврэх шиглээ тэнхэд хөлбүүд галлагноо. Тэр бүчих явдалдан тэнгэрийн санаа уйсан. 80 ерөөлийн авшигтай Монголын цэнхэр наадамдаа наран сүвийн хурдууд мөнхийн бахтыг дуурсагно. Ардын хувьсгалын 96 жил, аймаг байгуулагдсаны 86 жил, гурван загалан үүсгэн байгуулагдсаны 86 жилийн их насны морьдын уралдаанд хурдан 29 их нас бүртгүүлснээс 29 их нас гарааныхаа төхөөрөмж рүү явж байна. За, өнөөдөр аймаг сумандаа орсон олон хурдан хөлгүүд явж байна. Отхүүгийн ногоон 16 номертой. Дорж Намжмын ухаан 15 номертой. Эрдэнэ сайхны хайр. Энэ жил халахын наадмын цэнгэр өглөө хутлыг барьцгаж эхэллээ. Баттэлгэрийн ухаан 280 номертой, Баттэлгэрийн шаргал 150 номертой, Чинбаярын хонгор халзан тэг 5 номертой, Дугсарангийн ухаан 302 номертой, Дорж Нанжмын хүрэн 156 номертой, Цогтбаатарын буурал 566 номертой, Ган одын ухаан 294 номертой, Нэрвүү хамар цагаан хүрэн 001 номертой, Эг түвшингийн хүрэн халзан 195 номертой, Баярсайханы Юмбүү хүрэн 132 номертой, Дорж Намжмын хонгор 14 номертой, Мөнх-Эрдэнийн ухаан 15 номертой, Отхүүгийн ногоон 16 номертой, Цэрэндоржийн ухаан 2 номертой, Ганбатын ухаан 520 номертой, Ганбатын халиун 106 номертой, Өнөрчөлөөний цавдар 114 номертой, Хосбаярын хүрэн халзан Мөнх тулгын саарал 006 номертой, Сүхбаатарын цавдар халзан тэг 18 номертой, Ганхуягийн цавдар 99 номертой, Мөнхбаярын хүрэн 14 номертой, Болдбаатарын саарал 13 номертой, Ганбаатарын хар халзан 521 номертой Эдгээр морьд маань явж байна. За, үүн дотор сумын алдарт туяач сумын булаг багийн сумын алдарт туяач Очирын Отхүүгийн ногоон соёлондоо сумандаа ардын хувьсгалын 85 жилийн төрүүлсэн мөн соёлноос Дашбалбар сум үүсгэн байгуулагдсаны ойгоор гуравт орсон. За, бусд жижиг жижиг уралдаанууд нийлээд 10-аад орсон ногоон морь 16 номертой явчихнаа. Сумын алдарт туяач Отхүүгийн ногоон морь. За, Эрдэнэ сайханы хээр морь сумын алдарт туяач цагаан гушуугийн харьяат хээр морь сумын ардын хувьсгалын 85 жилийн ойгоор сумандаа ам үзүүлсэн. Цогтбаатарын буурал морь ардын хувьсгалын 85 жилийн ой соёлон морь гуравт орсон. Дэлгэр мөхөөлийн дахилга Тезалан морь очиж дөрөвт орсон. Энэ буурал морь. Явж байна. 566 номертой байна борлон морь. За ардын хувьсгалын 96, аймаг байгуулагдсаны 86, Гурван сум үүсгэн байгуулагдсаны 86 жилийн хойно баяр цэнгэл хурлан их таслалын морьдын уралдаан гарааны төхөөрөмжөөс нэгэн зэрэг хөтөллөө тарж ийлээ. За Гурван сумын алдарт туяа Чадхүүгийн ногоон морь гад их насны морьдыг өнгөлж байна. Тэр 16 номертой Гурван сумын болоогийн харьяа сумын алдарт туяа Чадхүү Очирбөрийн Чадхүүгийн ногоон морь их насны морийг гушаа аваад гарч байна. А сумын алдарт туяа Батлэгэрийн шаргал морь явж байна. Адуу сүргийг магнай болон түүхэлцээд эзэндэн ээлтэй логшин мор минь үцээ. Мор минь үзээ. За их насны морь бараанаас гарааны 6-аас хөдлөөд 4 км явхад цагаан гушуугийн харьяа сумын алдарт туяач Доржин ухаа морь өнгөлж байна. Аман хугацаанд Аршаантагийн харьяа Ядмагийн чулуун гэрлийн хар морь. Айргийн 3 дээр Шантагийн харьяа Их түшингийн хүрээ алдсан морь. Мор минь үзээ. Аава, манай шарга хол тасарч байна. За ардын хувьсгалын 96 гурван сум үүсгэн байгуулагдсаны 86 жилийн ойн баяр цэнгэл зориулсан их насны хурдан хөлгийг одоогийн байдлаар Гурван сумын алдарт туяач Очир бүрийн Одхүүгийн ногоон морь өнгөлж явна. Цаг 14 номертой. За аман үзэн дээр Гурван сумын цагаан хөшөө багийн харьяат сумын алдарт туяач Эрдэнэ сайхны цавтар морь. Айргийн 3 дээр Гурван сумын харьяат цагаан хөшөө багийн харьяат сумын алдарт туяач Доржин хуул. Айргийн 4 дээр Аршаантагийн харьяат сумын алдарт туяач Баатар цогтын буурал. Эдгээр дөрвөн морь их насны морьдын хошоо явж байна. Мор минь үзээ. Мор минь үзээ. Даяар 6 дээр явж байгаа хонгор морь цагаан хошуугийн харьяат сумын алдарт туяач Чинбаярын хонгор халзан. Хул морины хүүхэд нь амин мэддэггүй. 5 дээр явж байгаа 280 дугаартай хул морь. Хурдан авшай мор минь үзээ. Аршаантагийн харьяат Тэнгэрийн хул морь байна. Сумын алдарт туяач 5 дээр явж байгаа хул морь. Аршаантагийн харьяат Ганбаатын цавтар морь. 7 дээр явж байна. Цагаан хөшөө багийн харьяат Чинбаярын хул морь, хонгор морь. Аршаантагийн харьяат сумын шилдэг залуу уяач Ганбаатын хар халзан морь 522 дугаартай энэ хар халзан морь. Аршаантагийн харьяат сумын алдарт туяач Энхтүвшингийн хүрээ халзан морь 129 дугаартай. Энэ 10 гаруй дээр явж байгаа энэ сумын алдарт туяач Энхтүвшингийн хүрээ халзан багадаа давхиж байсан. 120 25 дугаартай хүрээ халзан морь. Аа, Нарваад дээр явж байгаа морьны төвлөлт явж байгаа хүрээ алзан морь бол цагаан хошуу хогийн харьяат Сүхбаатарын хүрээ алзан морь. Хар алзан морь нь Аршаантогийн харьяат Ганбатын хар алзан морь. Чинбаярын хонгор морь 8 дээр явж байгаа хонгор морь бол өвөл уур саяхан уралдаанд оролцож байсан битүү морь. Айргийн 5 дээр цагаан хошуугийн харьяат залуу яаж Чинбаяр харцын хувьд галын тэргүүн Чинбаярын хонгор халзан морь явж байна. 5 дээр. Гурав дээр цагаан хошуугийн харьяат сумын алдарт туяач Доржин аймгийн хоол Аршаантогийн харьяат сумын алдарт туяач Баатар цагтын буурал. Энэ хоёр морь бол 3 4 дээр явж байгаа хоёр морь. Хол морь бол саяхан дэлгэн мөнхийн уулын дахилгад айргийн тавд оролцсон морь. Сум гурван загалсан хүмүүс байгуулсан 80 жил 6 жилийн баяр цэнгэл наадмын их насны хурдан хөдөлгөөнийг хөтөлж байгаа. Гурван загалсан сумын сумын болон харьяат сумын алдарт туяач очир хүрийн одхүүгийн ногоон морь аман хүзүүн дээр яваа цавдар морь гурван загалсан сумын цагаан хошуугийн харьяат сумын алдарт туяач Эрдэнэ сайхны цавдар морь хоёр явж байна. Хөтөлж явж байгаа ногоон морь ардын хувьсгалын 85 жилийн ой баяр цэнгэл наадам соёлон морь ноднин түрүүлсэн Дашгоолмор сумын 90 жилийн ардын хувьсгалын 85 жилийн баяр цэнгэл Дашгоолмор сум 90 жилийн ойд очиж айргийн гуравт давхисан. Бага насанд хуурай бооцоод өвөл хаврын уралдаанд олон төрөөс түрүүлж айрагдсан, 10 гаруй айрагдсан ногоон морь одоо их насны морьдын уралдааныг хөтөлж байгаа. Энэ ногоон морь бол очир од хөвийн унаган адуу. Энэ хоёр морь бол арынхаа морьдноос 300 метрийн зайд явж байна. Барианы төхөөрөмжөө ортоход 12 км үлдсэн байна. Гадар даваас гэхэд 11 км явхад ногоон морь өнгөлөө явж байна одоогийн байдлаар. Ногоон морь цавдар морноос үүдэн хаврын зайд явж байна да. Бүрээн Мөх Монгол улсын 96 жил ардын хувьсгалын 96 жилийн ой Дорнод аймгийн гурван загалан сумын наадмын их насны морьдын уралдаанд Дорнод аймгийн гурван загалан сумын 3 дугаар багийн харьяат сумын алдар туяач од хүүгийн ногоон 2 дугаар багийн харьяат сумын алдар туяач Эрдэнэ сайхны цавдар 2 дугаар багийн туяач энэ амьдралын буурал 2 дугаар багийн харьяат сумын алдар туяач Чинбаярын хонгор халзан 2 дугаар багийн туяач Тэрэн ухаа Уулыг давуулж уралдахад нь улам хурдан давхиж, даваа давуулж уралдахад нь даамаа сайхан хурдалж, аргамаа хөлгүүдийнхэн өмнө намгаа яваан тоглонгүйч түмэн хөлгүүдийнхэн өмнө төмөр зуулаа соргонгүйч за өндрөн цаваа яралзуулан заман зургаан хүзүү сунгаж төө сайхан нэхий солболзуулан төгрөг сайхан нүдийг эргэлзүүлэн туйлаа сайхан яваа хотолзуулан тураг сайхан бие голболзуулан эрчээ түрэн хөдөө яралзуулан эрдэм тэрэн буурай гялалзуулан шаман сайхан дээрийн сагсалзуулан сагсгар сайхан сүлийн самбалзуулан дээр жирсэн даян хөлийг давхиж гарсан хандгаан буг галт идэр хүлгээ. Энэ жилийн төрийн маглаа ирэх жилийн түмэн төрөөсөн чимэг хүртэж түмээ сон алдар хүртэж эзнээ баярлуулан эжлэн арвижуулж ганцуудат галт идэр хүлгүүдээ. Салхитай хөндийн араан дэвсэж хөхссөн. Цэнхэр асар цэцэг шиг ургандаа. А танд Тулгын түмэн 2226 Их Монгол улс байгуулагдсан 811 жил, Ардын хувьсгалын 96 жил, үндэсний их баяр наадмын хурдан малын их насны уралдаан таны өмсөн ногоон зүсмийн хурдан хөлөг төрийн баганад хурдалсан тул өргөмжил алтан медаль мөнгөн шагналаар шагнав. Гурван сум Иргэдийн төлөөлөгчдийн хөдөлгөөний дарга Бямбасүрэн засаг дарга Батмөнх. За хоёрт би Эрдэнэ сайхны цавдар өргөмжлийн үг адилхан. Гуравдугаар раунд Ц их амьдрал их нас дээр зүсмийнхнээс гуравдугаар раунд болсон байна. За өргөмжил мөнгөн шагналаар шагналаа. Дөрөвдүгээр раунд цагаан хошуу сумын алдарт Яачин шаргал халдсан. Өргөмжил хүрэл медаль мөнгөн шагналаар шагналаа. Тавдугаар раунд багшийн төрийн ууч тань хэдчин ухаа. Барьж өргөмжлөө. За 6 7 болсон Агшаан тагийн иргэн Эмэг чулууны цавдар Агшаан тагийн иргэн Чинбатын ухаан алдсан шагналаа ана мөнгөн шагналаа. За эрхэм хүндэт наадамчдаа ардын хувьсгалын төвд 96 жилийн өмнөх наадмын хязгаарлалт насны мөр уралдааныхаа замдаа гарч байна. Хязгаарлалт насны мөр 45 бүртгэгдээд одоо гарч байна. За энд явж байгаа энэ Дорж хөрмийн галтар хязгаарлан явж байна энд. Өнгөрсөн жилийн шүдлэг хүрээндээ төрүүлсэн энэ галтар хязгаарлан Дорж хөрмийн галтар хязгаарлан гэдэг явж байна. За Мөнх-Эрдэнийн хайрлаг хязгаарлан явж байна. За их төвшингийн хүрэн халзан Батболгын ухаан хязгаарлан явж байна. Од хүүгийн хээр халзан хязгаарлан явж байна. Өнгөрсөн жилийн баяр наадмын амуу хөзөө очир хүрийн од хүүгийн хээр халзан хязгаарлан одон мөрдсөн байна. За өшөөдөр цаагуур саарл халзан хязгаарлан одоо бас мордсон байна. Энэ За Батболгын цавдар халзан хязгаарлан наад талд нь явж байна. Онолбаатарын саарл халзан хязгаарлан байна. Тэр цаагуур нь явж байгаа саарл халзан хязгаарлан. За тэр Эрдэнэ сайхны хээр хязгаарлан явж байна. Мөнх тулгын халиун хязгаарлан явж байна. За энэ Гансүхийн хүрэн соёл нөө. Гал баярын буурал хязгаарлан мордсон байна. За өнөөдрийн хязгаарлан насны мөрөнд бас сумынхаа баяр наадамд мөн хаврын бүсийн уралдаанууд бас хэд орсон хязгаарлангууд бас хэд хэдээр мордсон харагдаж бай. Бүртгэл дээр гарсан. Хязгаарлан насны мөрд мөрдөд уралдааныхаа замдаа явж бай. За ардын хувьсгалын түгэд 96 жилийн өмнөх наадам дөрвсөн хурдан хязгаарлалт насны мөр төхөөрөмжний араас гараад төлж байна. За 106 номертой ухаан хязгаарлан өдөр аваад гараад ирлээ. Аршаан тогийн буяас өнөр чөлөөний ухаан хязаал үзүүр аваад гараад ирсэн бол ард дээр нь дэлтэй ухаан хязаалан. За, энэ ган тулгын ган одын ухаан хязаалан бахаад байна. Чөлөөний ган боглын ухаан хязаалан байна. Тийм, өнөр чөлөөний ухаан хязаалан даргалцсан. Эсний толгой ганхан уу үүрсэн янцгаа хөдөг. За, цаад талаар нь хонгор хязаалан амаа хотын дээр гараад ирсэн бол энэ номероо доош нь шуучжээ хүүхэд номер нь харагдахгүй байна. Хонгор хязаалан гараад ирсэн бол уруу талаар за суу тамгатай байна. Энэ Цүвэгийн Батчирийн хонгор хязаалан байна. Буруу талаар нь өнөр чөлөөний ухаан хязаалан буруу талаар нь ороод ирлээ. За, гурав дээр чөлөөний Ганболдын ухаан хязаалан явж байна. Дэлтэй ухаан хязаалан. Ургуулсан унган хүртэл химортой наран сүгийн хурд минь үсэ. За, улаан хязаалан, за 50 Батавны дараагийн бор хязаалан гараад ирсэн байна. 5 дээр гараад ирсэн байна. Ухаан хязаалан 3 дээр. Бор улаан хязаалан 4 дээр ороод ирсэн байна. 800-ны газар. За, энэ арын хэдэн мөрийн өнгөлөөд бор улаан одоо ороод ирлээ. Наран сүгийн. За, даваагийн бор одоо ороод ирсэн байна. Наран сүгийн хөдөлгөөд. За, 45 дугаартай ухаан бор ухаан хязаалан гараад ирсэн байна. За, энэ наад талаар гал хоёрын бор хязаалан бас гараад ирсэн байна. 6 7 дээр ороод ирсэн юм уу да. 105 дугаартай ухаан хязаалан гараад ирлээ. Сүгийн хурд минь үсэ. За, 029 дугаартай за Цэрэн галтрын хязаалан гараад ирлээ. Энэ хэд тайргийн 5 дээр гараад ирж байна. Цэрэн дэржийн ухаан хязаалан. За, энэ ноднин жилийн өнгөрсөн жилийн 95 жилийн номер наадмаар түрүүлж ирсэн галтрын хязаалан Цэрэн дэржийн галтрын хязаалан 6 дээр гараад ирсэн байна шүү. Тэр бүчих явдалдан тэнгэрийн санаа уйсан уу 80 90-ийн авшигтай Монголын цэнхэр наадамдаа наран сүгийн хурдууд нь мөнхийн бахтын дуу. За, баяр тогтохын галтар хязаалан бас гараад ирсэн байна. Шар хадагтай хар хязаалан бас гараад ирсэн. Хойшоо явж бай. За, нэг арвадаар явж байгаа хязаалангууд л харагдаад байна. Наран сүгийн хурд минь Шар нэмээтэй 52 дугаартай хүрэн хязаалан гараад ирлээ. За, энэ хүүгийн нэр холдон хязаалан гэдэг 10 гаруй дээр нэлээ 10 10 8 дээр гараад ирсэн бол гараад ирсэн явж байна. Энэ өнгөрсөн жилийн баяр наадмын шүдлэн өрөөний аман хүзүүнд хурлаж байсан Отгоогийн яралзан хязаалан гэдэг гараад ирсэн байна. За, цаад талаар нь 10 тэг 15 дугаартай хэр хязаалан гараад ирсэн байна. За, 209 дээр 50 дээр халзан хязаалан. За, мөнгө толгын тэг 33 дугаартай мөнгө толгын халуун хязаалан явж байна. За, Эрдэнэ сайхны хээр хязаалан явж байна. Цэмэн газар туяас Эрдэнэ сайхны хээр хязаалан явж байна. Эрдэнэ хүү гэдэг хүү унтсан байгаа энэ одоо. За, Ардын хувьсгалын түүхэд 96 жилийн ойн наадамд зориулсан хурдан хязаалангийн насны морьдын уралдаан. За, энэ 30 адаар явж байгаа морьдын манай зураглаач харуулж байна. За, Одохүүгийн хээр алзан хязаалан нэг 10 хэд дээр л явж байна да. 12 3 дээр л явж байна. За, энэ улаан хязаалан 3 дээр гарч ирсэн улаан хязаалан суусан харагдаж байна. За, энэ өнгөрсөн жилийн түрүү Доржхүрвийн хээр хязаалан 6 7 дээр ороод ирсэн урагшилж явна. За, Ганцөлбийн амар жаргалын ухаан хязаалан гараад ирсэн байна. 6 дээр явж байна. За, 84 дугаартай шар хадагтай хээр хязаалан. За, харин энэ наад талаар нь явж байгаа хүрэн хязаалан бол Сүмэгийн Бат очрын хүрэн хязаалан байна. Энэ шар хадагтай галтар хязаалан бол Баярдогтгийн галтар хязаалан байж магадгүй да. 84 дугаартай юм байна. Сонгуул баярын галтар. Энэ өнгөрсөн жилийн Баяртын аваа намууд үзсэн. Сонгуул баярын хар хязаалан байна. 4 дээр гараад ирсэн. 5 дээр гараад ирсэн явж байна. Сонгуул баярын хар хязаалан байна. Сүхэгийн Баточрын хүрэн хязаалан байна. За, араа Сүхэгийн Баточрын хүрэн хязаалан, Сонгуул баярын хар хязаалан хоёр тарлаа өдрөн хоёр руу зүтгэлээ. За, Сонгуул баярын хар хязаалан бол өнгөрсөн жил шүдэн хүрээндээ бол их хурдтай хурдан байсан. Энэ хүрэн хүрээ ч гэсэн мөн хурдан байсан. Энэ хоёр хүрээ. Өнөөдөр бас л хоёулаа үзүүр дээр гарч ирээд оролцож байна. Даваагийн бар хязаалан одоо хоёрдугаар энэ ухаан хязаалангийнх нь загалмай ухаан хязаалан гараад ирсэн байна. Номер нь харагдахгүй хүүхдийг нь үзүүр аваад яваад байна. Загалмай ухаан хязаалан. За, хоёр бор хязаалан ухаан хязаалан хоёр дээр Цүгэгийн Баточрын хүрэн хязаалан Сонгуул баярын хар хязаалан хоёр бол тарлаа л ирж байна. Даваагийн бор хязаалан гэдэг аман хүзүүн дээр гараад ирсэн бол загалмай ухаан хязаалан өнгө аваад яваад байна. Гурав дээр Сүхэгийн Баточрын хүрэн хязаалан, дөрөв дээр Сонгуул баярын хар хязаалан. За, тэг номертой. 0 0 4 номертой ухаан хязаалан загалтай ухаан хязаалан хөзөр аваад яваад байгаа юм. Ухаан хязаалан, даваагийн бор хязаалан, Сүнгээгийн Баточийн хүрэн хязаалан. Ойны ард Сонгол баярын хар хязаалан явж байгаа. За энэ гурван хязаалан тасарлаа. Тасарч байна. Хүрэн хязаалан, ухаан хязаалан, бор хязаалан гурав тасарчлаа. Ням чулууны ухаан хязаалан гэсэн маань бүртгэл дээр О ням чулууны ухаан хязаалан гэж бүртгүүлсэн байна. Энэ 0 0 4 дугаартай ухаан хязаалан, загалтай ухаан хязаалан бол. За Сүгээгийн Бат очрын хүрэн хязаалан буруу талаар нь Новтхон туулахнаа. За хөдлөгдөө гурвангийн нийлүүлж яваа гурван хязаалан. Бор хязаалан дундаа. Түмний маллай төгөлдөр хурдан морь минь үзээ. Морь минь үзээ. Даяарндоо дамай. За суугаад араа харъя, нэг араа харъя. Арвын толгой нарыг сүгээр мэлалаастай нэглийн сүргээс нэр нь анх тодорсон. За ардын хувьсгалын төгөөд 96 жилийн өмнө наадмын хязаалан насны морь байрны мөрөг дээр энэ сонгол хоёрын хар хязаалан гараад ирсэн байна. Галтар хязаалан одоо айргийн дөрөв дээр явж байна. За энэ дөрвөн хязаалан бол ер нь нэлээ километр эртээ тасарчиж. За өнгөрсөн жилийн шүдлэн хүрээний төр Доржпүрийн галтар хязаалан гэдэг энэ явж байна. 6 7 8 дээр одоо энэ 95 адууны ард дээр 3 адуу явж байна. Тэрэнтэй цуг явж байна. Мөнх эрдний хонгор улаан адуу. Сонгол хоёрын хязаал харалцаалан гэдэг айргийн тав дээр гараад ирсэн байна. Айргийн тав руу болцсон байна. Мөнх Эрдэнэгийн алаг хязаалан дөрөв рүү ороод ирсэн байна. За 520 дугаартай Мөнх Эрдэнийн хайрлаг хязаалан айргийн гурав дээр явж байгаа хоёр адны ард дээр ороод ирлээ. Сонгол хоёрын хар хоёр 84 дугаартай Сонгол хоёрын хар хоёр ороод ирлээ. За энэ хэд за ер нь нэлээ хөлн суларцгаасан жигдхэн хөлн суларлаа. За ингээд айргийн ардын хувьсгалын төгөөдийн 96 жилийн Америкийн наадам дээр хурдан хязаалан насны мөрдийн хүрэлт 45 хязаалан уралдаж байгаас 5 хязаалан тасраад гараад ирсэн 5 хязаалан. За аман хүзүүнд Сонгол хоёрын хар хязаалан гараад ирлээ. 3 дээр айргийн 3 дээр Мөнх Эрдэнийн хайрлаг айргийн 4 дээр Ганц элмийн амар жаргалын ухаан хязаалан загалтай ухаан хязаалан айргийн 5-д даваагийн бор хязаалан гараад ирсэн байна. За Сүгээгийн Баточрын хүрэн хязаалан бол тархилцан өнгөлцөн хэвээрээ яваа. За араас нь Сонгол хоёрын хар хязаалан явж байгаа. Гаригийн 3 дээр Мөнх Эрдэнийн хээр халзан хязаалан явж байна. Хээр халан хязаалан. Одоо 290 номертой ухаан хязаалан араас тарлаад ороод ирлээ. За энэ айргийн дөрөв рүү шоргож байна ухаан хязаалан. Зургаа дээр. Явж байсан ухаан хязгаар урагш урагш орж ирж байна. За, хүрийн хязгаарлаг тавьсан урагш нь. За, энийг хэрлэн унсан одоо энэ Цөгийн Бат хажирын хүрэн хязгаарлан цөл хамгатай хүрэн хязгаарлан байна. Сүгээгийн Бат хажирын хүрэн хязгаарлан орж ирж байгаа нэ. За, ард дээр нь энэ Бат-Дэлгэрийн хүрэн ухаан хязгаарлан ухаан уур хязгаарлан ганц цэлмийн амар жаргалын загалтай ухаан хязгаарлан хоёр явж байгаа. Бат-Дэлгэрийн ухаан буурал хязгаарлан аман хөзөө амар жаргалын ухаан хязгаарлан арвин 3 Ардын хувьсгалын төвийн 96 жилийн ом эрхэн хурдан хязгаарлан насны арвин 4 сонгол хоёрын хар хязгаарлан орж ирж байна. Ард дээр нь аргийн тавд Мөнх Эрдэнийн хээр алаг. За, Мөнх Эрдэнийн хээр алаг аргийн 5 сонгол баярын хар аргийн 4-т орлоо. Мэргэт бүх Монгол улсын ардын хувьсгалын 96 жилийн ой Дорнод аймгийн Гурван сумын наадмын хязгаарлан насны морины уралдаанд Цагаан хошуу багийн харьяа сумын алдарт уяач Бат-Очирын хүрэн Аршаан багийн уяач Чин Үнэн баярын хээр буудай Аршаан багийн уяач Г амар жаргалын ухаан Аршаан багийн уяач Сонгуул баярын хар Аршаан багийн уяач Б баяр сайхны хээр Уулыг давуулж уралдахад нь улам хурдан давхиж даваа давуулж уралдахад нь дамаа сайхан хурдалж аргамаа хөлбүүдийнх нь өмнө намгаа яваан тоглонгууч түмэн хөлбүүдийнх нь өмнө төмөр зуулаа сонгонгууч зам дөрвөн совоо яралзуулан замал зургаа үзүү сунгаж тоо сайхан чихийг салбилжуулан төгрөг сайхан нүдийг өргөлдүүлэн төлөө сайхан жаахан хотолзуулан дураг сайхан биеийг гулбилжуулан эрчээ дөрвөн хөлөө яралзуулан эрдэм дөрвөн дураа гялалзуулан сан сайхан нүдэн сагсалзуулан самбаа сайхан шиврэн самбалзуулан дээр зирсэн даян хөлөг давхиж авсан хандгай мөгөө. Энэ жилийн түрүү магнаа ирэх жилийн түмэн төрөөсөн чимэг хүртэд түмнээ сон алдар хүртэж эзнээ баяр дөлөн ичтэн хариуж ганцуудад галт идэр түмэн. Аа, энэ баяр наадам сайхан болж байна. Энэ жилийн баяр наадам. Ямар насны морь ямар медаль? 6 насны морь дээрс манай энэ ахын морь Сүгээгийн Бат очир гээд сумын алдарт байж. Энэ одоо хүрэн морь энэ жил түрүү магнаа боллоо. За, ард иргэдээ сайхан наадаарай л гэж хэлье да. Ардын хувьсгалын 96 жилийн ой, аймаг байгуулагдсаны 86 жилийн ой, Гурван загалсан сум байгуулагдсаны 86 жилийн ойн баяр наадмаар Бэмбийн Ринчин дорж Онц тээвэрчин, Александрын Баярхүү сумын тэргүүний ажилтан, Дамдны Хишигбаатар аймгийн тэргүүний ажилтан, Чулууны Ганбаатар аймгийн засаг даргын жоох бичгээр тус тус шагналлаа. Аймгийн засаг даргын жоох шагналлаа. За, баяр наадам ямар болж байна? Аа, баяр наадам өнөөдөр бол сайхан болж байна. Их халуун байсан, өнөөдөр харин сэрүүхэн их сайхан болж байна. Тэгээ баяр наадам маань өнөөдөр сайхан болж байна. Сайхан болж байна. За, нутгийнхаа зун голондоо түүхэд одоо 96 жилийн бас сум байгуулагдсныхаа бас 86 жилийн ой баяр наадмын гал халуун мэндийг дэвшүүлье. Тэгээд бүгдээрээ готлоороо сайхан наадаарай л гэж хэлье да. Сайхан байна. Сум орондоо олон жил ажилласан. Тэгээд засгийн байгууллагад 7 8 жилийн өмнө өчнөөн жил ажилласан. Нийт ажилласан жил нь 18 9 жил ажилласан. 12 онд аймгийн 11 онд аймгийн жуух аваад 14 онд байгууллагын аварга аваад сая 5 сард улаан загалмайн 60 жилийн медаль. Тэгээд сая манай хамт олон бас ноо үнэнч аймгийн тэргүүнд тодорхойлсон. Үнэхээр их баяртай байна. Ингээд нийт төрсөн аавдаа болон байгууллагын хамт олон сум орон нутгийн хамт олонд баяр хүргье. Өшөө та бүхэндээ та бүхнийхээ итгэлийг дааж ажиллах болно. Наадам ямар болж байна? Наадам сайхан болж байна өө. Их гоё болж байна. Ийм өргөн дэлгэр бас сайхан байна. Сайхан бохол. За эрхэм хүндэт наадамчдаа ардын хувьсгалын төвөд 96 жилийн өмнө эрхэн наадам зориулсан хурдан соёлын насны мөрд бүртгэлээ бүртгүүлээд уралдааныхаа замдаа гараа явж байгаа нэ. Өнөөдрийн соёлонд 28 соёлон бүртгүүлж гараад явж байна. За өнөөдрийн соёлон насны мордон дотор аймгийн сумынхаа наадамдаа бас хойд бүсийн наадмуудад бас оролцож ирсэн олон сайхан хурдан хөлбүүд соогдож хоёлдож ирсэн болтой харагдаж байна. Энэ дотор Сүхэгийн Дорд нанжмын ухаан соёлон харагдаж байна. Чин баярын хүрэн халзан соёлон харагдаж байна. За энэ буур соёлон Дорд нанжмын буур соёлон байна. За энэ хүрэн соёлон Баяр тогтохын хүрэн соёлон байна. Сөрөг орлогийн Баяр тогтохын хүрэн соёлон явж байна. Нэлээ олон цаагуур нь Бачулууны, Чой Бачулууны цоогор соёлон бас явж байна. Баянбаатарын шаргал соёлон явж байна. Сөрөө орлогийн шаргал соёлон явж байна. Хоёр соёлон, гурван соёлон мордуулсан байна. Баяр тогтол соёлон. Баяр тогтолын гурван соёлон мордсон байна. Хоёр шаргал, нэг хүрэн соёлон мордсон мордуулсан харагдаж байна. Их түвшингийн хүрэн халзан соёлон явж байна. За энэ хүрэн соёлон Дорж хүрийн хүрэн соёлон явж байна. Цагаан хошуугийн уяач Дорж хүрийн хүрэн соёлон явж байна. Наагуур нь Мөнхтол Нягварын Мөнхтолын ухаан соёлон явж байна. За цаа талаар нь Онолбаатарын хүрэн соёлон явж байна. За наад талаар нь Мөнхтолгын ухаан соёлон хойшоо өнгө аваад гараад явчлаа. За наад талаар явж байгаа энэ ухаан соёлон бол Мөнхтолгын ухаан соёлон байна. 33 дугаартай маань Мөнхтолгын ухаан соёлон явж байна. За одоо хоёрын ухаан соёлон гараад иржээ. Цагаан хошигоогийн үеэч одоо хоёрын ухаан соёлон байна. За ард дээр нь Баяр тогтохын шаргал соёлон гараад ирсэн байна. Наад талаар нь Баяр тогтохын шаргал соёлон явж байна. За цаад талын хүүхдүүдийн номер нь харагдахгүй ба. Бор соёлон ороод ирсэн. Хээр соёлон цаад талаар нь эмэгтэй хүүхдүүд хээр соёл ороод ирсэн байна. Ухаан соёлонгийн ард дээр. За шаргал соёлон бор соёлон хоёрын ухаан соёлон яваад байна. Эрдэнэ сайхны ухаан соёлон байна. За ухаан соёлон хэвээрээ хөдөлсөн. Од хоёрын ухаан соёлон хөдөлсөн хэвээрээ. Ард дээр нь эмэгтэй хүүхэд унсан хээр соёлон ард гурав аргийн гурав дээр Баяр тогтохын шаргал соёлон гараад ирсэн бол дөрөв дээр бор соёлон яваад байна. За ухаан соёлон энэ Цөмөгийн Дорномжийн хонгор соёлон гэдэг гараад ирлээ. Өнөө хавар мөн ч олон. Оролцож олон төрүүлсэн ухаас соёлондоо энэ хонгор соёлон наад талаар нь урагшаа тархины хэдэн мөрдөн дээр очиж байна. За, энэ хээр соёлон явж байна. Ард дээр нь Эрдэнэ сайхны шаргал соёлон явж байна. Сумын алдар туяач Эрдэнэ сайхны шаргал соёлон явж байна. Хурд минь үнсээ. За, баяр дахь хөрөн соёлон ард суугаад үлдлээ. За, Баттулгын хөрөн соёлон явж байна. Чимэдийн Баттулгын хөрөн соёлон. За, энэ 29 дугаартай Баяр тахтын хөрөн соёлон хойшоо гарлаа. Наран сүгийн хурдууд нь мөнхийн бахтын дурсгалуу. Наран сүгийн хөлгүүд нь. За, энэ цоохор Бачулооны мөнгөн толгойн цоохор соёл явж байна. За, ард нь өрн завдар соёл номер нь харагдахгүй байна. 31 номертой хөрөн соёл явж байна. Наран сүгийн хөлгүүд нь наадам болгон төрүүтэй ургах нартай ургамуулсан улган хүртэл хиймортой наран сүгийн хурд минь. За, энэ сумын газар туяач гон бүчингийн төвшингийн хол соёл маань од унсан байна. За, баяр тахтын шаргал соёл явж байна. Цанхир хадагтай шаргал соёл бол баяр тахтын шаргал соёл аа. 30 дугаартай явж байгаа. Тогтож чадсан хурдан хөлгөө тоосон дундаас ууран гарах толгод идэвхтэй үцгэдэндээ. За, энэ жил хуурайшил ихтэй болохоор тоос ихтэй байна. За, наа талаар энэ Эрдэнэ сайхны шаргал соёл явж байна. Их төвшингийн хураалцсан соёл. Ганцгийн хөрөн соёл маань энэ Монголжавын ганцгийн хөрөн соёл маань. За, үзүүрийн хоёр соёл нь тарлаж гарлаа. За, энэ наад талаар нь Сүхэгийн Дордонжимын хонгор соёл. Мөнх эрдэнийн хонгор соёл байна. Дордонжимын мөнх эрдэнийн хонгор соёл. Мөрний хүүхдийн номрог нэрвэж Монгол наадмын камер сэргэж болдын дүүргээ сайн. Гурав дээр явж байна. Онолбаатарын хөрөн соёл гурав дээр. За, энэ хонгор соёл бол мөнх эрдэнийн Дордонжимын мөнх эрдэнийн хонгор соёл. Цаа талаар нь ухаа соёл энэ. Одоо хоёрын ухаа соёл баха энэ цаа талаар нь энэ өнгөлж яваа ухаа соёл бол одоо хоёрын сумын газар туяач одоо хоёрын хонгор соёл ухаа соёл өнгөлж гисэн. Ард дээр нь Дордонжимын мөнх эрдэнийн хонгор соёл дараатай явж байна. За энэ 513 дугаартай энэ Аршаан тугийн баяж Онолбаатарын хүрэн соёлон байна. Ганч өдрийн хээр соёл ороод ирлээ. Арийн дөрөв рүү орж ирж байна. Тав дээр нь баяр давтахын шаргал соёл ороод ирсэн байна. За 6 дээр хөрөн соёлон хүүхдэн гэвчээд номер харагдахгүй байна. Хөрөн соёл яваад байна. За энэ талаар нь Магажийн Гансүхийн хар соёлон байна. Цаад нь хөрөн соёл халзан соёлон бол сумын газар дээр их төвшингийн хөрөн халзан соёлон байна. А Төвшинбаярын буурал соёл гараад ирсэн байна. Дархины гурван мөрний ар дээр явж байгаа 6 хад явж байна. За хоорой шилэгтэй болохоор тоос ихтэй байна. Аа 40 номертой соёл эрдний буур соёл явж байна. 10 нэлээн гаргаа явж байна. Чин зэргийн хоёр соёлон байна. Нэмэлт түрүүнд дархин дээр уралдаад байсан хээр соёл, эмэгтэй хүүхдийн хээр соёлон бол чин зэргийн хээр соёлон байна. Чавсан сумын үеэч. Хай миний хүүхдүүд ингээ сайхан уяагаа жаа алзуурхан тойроод. Аава, манай шарга хол тасарч явна. За Аршаа төөгийн үеэч Онолбаатарын хүрэн соёлон 3 дээр явж байгаа. Энэ хүрэн соёлон бол 3 дээр явж байна. За дархины хоёр соёлон бол нэлээд хол зайтай гараа явчихсан байна. Нэг 100 метр тэртэй зайтай гарчихсан юм байна. Хүрэн соёлон бол сүүлийн шарваад байна. Жоохон хөлөн салгарцсан явж байна. Ардын төгөөд 96 жилийн өмнө наадам зориулсан хурдан соёлын насны мөрийн Цагаан хошуугийн үеач Одоо хоёрын ухаан соёлон байх энэ ухаан соёлон голлоод байна. Ар дээр нь цагаан хошуугийн үеач Дордонжмын мөнх эрдэнийн хонгор соёлон аман үзүүлэр гараад ирсэн байна. Арынхаа соёлонгоос улир нь 2 300 метрийн зайтай тасарчсан энэ хоёр соёлон бол одоо хоёр ханилаад явж байна. Одоо хоёрын хонгор ухаан соёлон хөтөлчихсөн. Ар дээр нь Дордонжмын мөнх эрдэнийн хонгор соёлон аман хүзүүн дээр гараад ирсэн. Ардын хувьсгалын төвөд 96 жилийн өмнөх наадмын хурдан соёлонгийн насны мөр явж байна. За арынхаа мөрөөс үлэр нь бараг 500 метрийн зайтай тасарлаа. Хоёр соёлон бол хөл хурдтай чангатай явж байна өө. Сайхан явж байна. За Ганчөдрийн ээр соёлон хойшоолгоо тарлаад гарлаа. Ард дээр нь Онолбаатарын хүрэн соёлон. Айргийн 4 дээр Онолбаатарын хүрэн соёлон явж байна. Айргийн 5 дээр Их Түвшингийн хүрэн халзан соёлон явж байна. За энэ Баяр тогтохын жаргал соёлон байна. Ганчөдрийн хээр соёлон 3 дээр. 208 дугаарт Ганчөдрийн хээр соёлон 3 дээр гараад ирсэн байна. За Цэнхэр хадаг уясан шаргал соёлон 4 дээр ороод ирсэн. Халзан бол их түвшингийн хүрэн халзан 6 дээр Онолбаатарын хүрэн соёлон. За шаргал соёлон хүрэн соёлон хоёр хойшилгоо тарлаа. 96 жилийн Америкийн наадмын хурдан соёлон насны мөрийг Сүхбат Нанжимын мөнх эрдний хонгор соёлыг хөтлөөд гараад ирсэн байна. Ард дээр нь 20 дугаар өгийн гоёач Одбаярын ухаан соёлон аман хөдөлгөөн дээр нь гараад ирсэн байна. Хоёрлоо байраа солилцсон байна. Хонгор соёл нь өнгөлж гисэн ухаан соёл нь аман хөдөлгөөн дээр гараад ирсэн байна. Энэ хоёр соёл. За энэ хоёр одоо ингээд арынхаа морноос бол одоо ер нь нэг бараг 7 800 м зайтай бол завсарчихсан. Одоо барианы ойртоход бол 4 км дуутай байна. Ер нь хөл бол чангатай байна. Нэг 40 гаруй мильтэй л явж байна. 40 милийн хурдтай явж байна энэ хоёр. Соёлон бол хонгор соёлон ухаан соёлон хоёр. Одоо эндээс бол барайгаа харж 4 км ирсэн. Ил харагдчихсан. Хонгор соёлон бол ер нь хөл чангатай сайхан явж байна өө. 40 милийн хурдтай л явж байна хоёр. За арынхаа морноос бол бараг километр шухуу хэртэй завсарчлаа. За энэ хонгор соёлон бол ер нь өнөө хавар ноднин бас айрагдсан гуравт орж исэн энэ хонгор соёлон бол одоо өнөө жил бол бас соёлонд бол түрүүлэх нь бол тодорхой болж байгаа шиг байна. Хонгор соёлонгийн хувьд бол Мөнх-Эрдэнийн хонгор соёлон гэдэг бол. За хоёрдугаар ангийн уяач од хоёрын ухаан соёлон суулаа аман хөдөлж явж байсан. Одоо мэлээ суулаа. Суучлаа, суларчлаа. Хонгор соёлон бол ер нь ганцаараа бол хойшоо тарлаа. За Сүхэгийн Нордонжмын Мөнх-Эрдэнийн хонгор соёлон гэдэг бол аргагүй хурдан байгаа мөн өө. Ардын хувьсгалын төгөөд 96 жилийн өмнө наадам хурдан соёлон насны мөрний хурдан ганцаараа готолчихсон одоо 2 300 км-ийн зайтай готлол ууч ухоо явж байгаа нэ. Хүүхдэн ч бол тааваараа одоо явчихсан морин дээр сайхан явж байна өө хонгор соёлон бол. Өнөө хавар бол бас хаврын бүсийн одоо хороо оролдол бол нэлээд орчихсон энэ хонгор соёлон бол. Өнөө жил бол сая 5 сарын 10 28-нд болсон соёл насны мөрний уралдаанд түрүүлсэн энэ хонгор соёлон. За хонгор соёлон бол ер нь холдоод байна газар ер нь. Арын соёлон бол байх нэг километр хэртэй л зайтай боллоо да. Аман хөзөөний соёлон бол километр хэртэй. Одоо бүр араасаа маань арын мөрдөдтэйгөө бол одоо ер нь 2 км гарan 3 км шахуу километрээр зайтай тасарчаад явж байгаа нь энэ. Од баярын ухаас соёлын явж байгаад үлдсэн. Одоо нэг километрийн зайны одоо гоцорчлоо. Ухаас соёлын бол ер нь хөл чангатай сайхан одоо барай харчихсан хоёр чих гатгачихсан сайхан явж байна өө. За энэ Мөнх-Эрдэнийн хонгор соёлон орж ирж байгаа нь энэ аа. Наадмын хамар үндэс хийж тосож догдлон сайрсан намын буян асаж дэлгэр. Бүрээн ирэхэд бүх Монгол улсын ардын хувьсгалын 96 жилийн он Дорнод аймгийн Гурван сумын наадмын соёолон насны морьдын уралдаанд цагаан хошуу багийн уяач Мөнх-Эрдэнийн хонгор, цагаан хошуу багийн уяач Даваагийн Ухаа, цагаан хошуу багийн уяач Ганчөдрийн Сартай хайр, Чойбалсан сумын уяач Баяр хүүгийн шаргал, цагаан хошуу багийн уяач Гантулгын хүрэн уулыг давуулж уралдахад нь улам хурдлан давхан ирж, давааг давуулж уралдахад нь даамаа сайхан хурдалж, аргамаа хөлгүүдийнх нь өмнө намгаа юугаан тоглон гүйж, түмэн хөлгүүдийнх нь өмнө төмөр зуузааг сунган гүйж, зам дөрвөн соёог яралзуулан заамал зургаан хүзүүг сунгаж, төө сайхан чихийг солбилдуулан төгрөг сайхан нүдийг эргэлдүүлэн, туулай сайхан зогоон хотолзуулан тураг сайхан биеийг гулбилзуулан, эрчээ дөрвөн хөлийг яралзуулан эрдэнэ дөрвөн туулайг гялалзуулан, шанан сайхан сүүлийг сагсалзуулан самбаа сайхан дийлийг самбалзуулан, дайрч ирсэн даян хөлөг давхиж гарсан хандгай буугаа. Энэ жилийн түрүү магнаа ирэх жилийн түмэн төрөөсөн чимэг хүртэц түмнөөсөн алдар хүртэж эзнээ баярлуулан ижлэн аримжуулсан ган зузаат галт идэр хүлгээ. За баярлалаа. За ямар насны морь оролцсон бэ? Соёол. Ямар Энэ сая түрүүллээ. Аа сэтгэл ямар вэ? Өндөр байна, маш өндөр байна. За сумынхаа ард иргэд хандаж юу гэж хэлмээр? За сумынхаа энэ өдрийн баярын мэнд хүргэе та. Сайхан баярлацгаагаарай л гэж хэлье. За. Овог нар? Овог нар Дадинжиг мөхөрдөг. Хол. А зүгээр залуу яач. Тий. За баяр. Эрхэм хүндэт наадамчдаа ардын хувьсгалын төгөд 96 жилийн өмнө наадам зориулсан хурдан шүтлэний насны мөрд уралдааны замд гарч байна. Шүтлэн насны морь 42 шүтлэн нас бүртгэгдээд гараад явж байна. Өнөөдрийн шүтлэн насны морьдонд одоо бас өнгөрсөн жилийн наагандаа бас хурдалж байсан нэлээд хэдэн дааганууд бас энд орсон байна. Өнөө хавар бас хаврын уралдаанууд уралдаж байсан өрөөнүүд мөр нэлээд олноор морд харагдаж байна. За жишээлбэл Эрдэнэ сайхны хүрэн соёл мордсон харагдаж байсан. За Сүхэгийн Баточрын хүрэн Гал баярын Гал Бадрахын хүрэн мордсон байна да. Сүхэгийн. Чинбаярын гүрэн бас мордсон байна лаа. За Бачадрагийн халзан мордсон байна лаа. Их Түвшингийн халзан бүрэн халзан мордсон харагдсан. За Жимдэн Батбулгын бас бүрэн халзан ухаа өрөө мордсон харагдаж байна лээ. За ингээд олон одоо бас айраг түрүүнд дурлаж байсан хурдан хүлгүй шүтлэн өрөөнүүд одоо мордсон харагдаж байна. За 42 өрөө шүтлэнээс бүртгэлдээд одоо уралдааныхаа замдаа гарч байна. За ардын хувьсгалын 96 жилийн өмнө наадам төрсөн хурдан шүтлэн насны мөр гараан дээрээсээ гараад явж байна. За 513 дугаарт ухаан буурал адуу мөх толгой ухаан буурал адуу байсан. Өдөр аваад гараад ирсэн бол наад талаар нь Эрдэнэ сайхны гурван хөр үрээ гараад ирсэн байна. За энэ хөр өрөө ноднин дааганда хоёр айрагц аман үзүүлж байсан өрн дагуу нь Эрдэнэ сайхны өрөн үрээ гараад ирсэн байна. Цаад талаар нь мөх толгойн ухаан улаан буурал адуу гараад ирсэн байна. Чинбаатарын цавдар халзан байна. Лхамсрангийн Чинбаатарын Аршаан тугийн үеачин Лхамсрангийн Чинбаатарын цавдар халзан шүдлэн хүрээ 3 дээр гараад ирсэн байна. 022 дугаартай. За цаад талаар нь хүрэн өрөө явж байна. За араас ухаан халзан үрээ гарч ирлээ. Бачадрагийн ухаан халзан үрээ байна. Ачинбаярын ухаан халзан үрээ байна. 23 дугаартай байгаа. 0 тэг 23 дугаартай. Бидний толгой ганхан уу үүрсэн янцгаа хүлгийн минь дэгжин самсаа бүрэн. Найман зүхс тэвээсэ Монголын алтан дайнаас наран сүвийн хүлгүүд нь мөрдийн шанцыг нэрлэв. Наран сүвийн хүлгүүд нь наадам болгон төрүүтэй ургах нартай ургуулсан улган хүртэл хиймортой наран сүвийн хурд минь үсэ сэр сэрхэн салхилаад уурын үсүр туйлзан уу сэрүүн давхилт хүлгийн минь уран хатраа нэгжирлөө найман зууны газар та Монголын цэнхэр талдаа наран сүвийн хурдууд нь алтан уяа чимнэ наран сүвийн хүлгүүд нь наадам болгон төрүүтэй ургах нартай ургуулсан улган хүртэл хиймортой наран сүвийн хурд минь үсэ. За улаан морь одоо өнгө авсан буруу талаар нь Эрдэнэ сайхны хүрэн хоёр тарлаа л байна холны лөөсөө хоёлаа. Өнгөн дээр гараад ирсэн. Мөнх тулгын буурал үрээ. Тэг 513 дугаартай. 1062 дугаартай Эрдэнэ сайхны хүрэн үрээ явж байна. За энэ хоёр үрээ бол өнгөлжсөн арынхаа үрээнүүдээс нэлээн зайтай явж байгаа. За буурал үрээ бол одоо ер нь тарлаад байна шүү. Хүрэн үрээ хоёр хөл чангатай байна. Чин дэргийн цавдар халзан үрээ 3 дахь гараад ирсэн явж байна. За тус дугаартай Соёл Эрдэнийн хайр үрээ ороод ирлээ. За энэ Дугарсрангийн загалт тухай тааргийн тавар орж ирсэн байна. Наа талаар нь дөрвөн үрээ ороод ирсэн байна. Тэг 19 14 дугаартай маа. За тэг 14 дугаартай хүрэн үрээ ороод ирлээ. Булган тамирын хүрэн халзан үрээ байна. Аймгийн начин булган тамирын хүрэн халзан үрээ дөрөв рүү ороод ирсэн байна. Тав руу айргийн тав руу ороод ирсэн байна. Цогбаатарын ээр үрээ орж ирлээ. За Мөнх Эрдэнийн хээр алаг үрээ ороод ирлээ. Өгөөмөрийн өнөр чулууны улаан үрээ явж байна. Зургийн шиг хурдан хөлгүү зузаа холбон тогтон тогтон зунны талыг сэрээдэг. За мөнхтийн хээр үрээ энэ явж байна. 019 дугаартай. Тогтож чадсан хурдан хөлгүү Цог гэрлийн хээр үрээ явж байна. Энэ цаад талаар нь Дугарсрангийн загалт ухаан үрээ байна. Цагаан хөшөөгийн үе Дугарсрангийн ухаан үрээ 30 номертой мөн да. Цог гэрлийн хээр үрээ 6 дээр явж байна. Ухаан үрээ 5 дээр. Загалт ухаан үрээ. За 40 номертой Соёл Эрдэнийн хээр үрээ 4 дээр явж байна. Тэр. Энэ цог гэрлийн хээр үрээ энд явж байна. Харин 6 дээр. За 5 дээр бол энэ загалтай ухаан үрээ. Энэ Дугарсран ахын адууны адуу байна да энэ. Ардын говьцлын төгөд 94 жилийн өмнө наадам дөрвсөн шүтлэн мөрний урилгаар айргийн дөрөв дээр энэ Соёл Эрдэнийн хээр үрээ айргийн дөрөв дээр явж байгаа нэ. Айргийн дөрөв дээр явж 40 номертой. За энэ цавдар халзан чин зэргийн цавдар халзан үрээ. Чин зэргийн цавдар халзан үрээ 3 дээр явж байна. Айргийн 3 дээр. За ардын хувьсгалын төвөд 96 жилийн өмнө наадмын хурдан шүтлэн насны мөрийн ухаан уурал үрээ хөтөлсөн. Улаан буурал үрээ хөтөлсөн. Энэ Матас сумын уяач Мөнх тулгын буурал үрээ байна. 513 номертой бүртгэгдсэн Мөнх тулгын буурал үрээ байна. За 1062 дугаартай Эрдэнэ сайхны хүрэн үрээ аман хүзүүн дээр гараад ирсэн энэ хоёр үрээ шүтлэн насны мөрдийг хөтлөө явж байгаа. За Соёл Эрдэнийн хээр 3 руу ороод ирсэн байна. За энэ ухаан буурал үрээ 513 дугаартай Мөнх тулгын буурал үрээ төрүүллээ. За аман хөөцөн дээр Эрдэнэ сайхны хүрэн. Тэгэхэд бүх Монгол улсын ардын хувьсгалын 96 жилийн ойн Дорнод аймгийн Гурван сумын наадмын шүдэн насны мөрдийн уралдаанд Матад сумын уяач Мөнх тулгын буурал цагаан ашийн багийн сумын алдарт уяач Эрдэнэ сайхны хүрэн Аршаан тугийн уяач Чинбаатарын хүрэн халзан Сумын булаг багийн уяач Хоёр Эрдэнэ хайр Сумын булаг багийн уяач Цог гэрлийн хайр уулыг давуулж уралдахад нь улам хурдландаа хүн ирж даваа давуулж уралдахад нь даамаа сайхан хурдалж аргамаа хөлгүүдийнхэн номын намгаа тогломгүй түмэн хөлгүүдийнхэн номын төмөр зууцаа сонгонгүйч таан дөрвөн саваа яралзуулан 8 6 хүзүү сунгаж тоо сайхан чихийг солбилдуулан дөрвөн сайхан нүдийг эргэлдүүлэн тулаа сайхан яван хотолзуулан дөрвөн сайхан голбилжуулан шанан сайхан нүдийг сагсалзуулан самбаа сайхан сүудийг самбалзуулан Эрчээ дөрвөн хөдийг яралзуулан өрдөм дөрвөн дуурайг гялалзуулан дээр тэрсэн даян хөлийг давхиж гарсан хандгай ногоо. Энэ жилийн түрүү маганаа ирэх жилийн түмэн төрөөсөн чимэг хүртэж түмнээсээ алдар хүртэж эзнээ баярласан ганцуудад галт эдэр бат түлгээ. 6 нас уралдлаа. Тэгээд хоёр морь амуу үзүүллээ. Хөдөө морь амуу үзүү, шүдлүүрээ амуу үзүүллээ. Сэтгэл маш өндөр байна. Сайхан баяр болж байна. Гантаа ч гэсэн бас хүмүүсийн сэтгэл маш сайхан өргөн дэлгэр сайхан боллоо манай заад бас тий. Энэ одоо монголчууддаа хандаж одоо сайхан бүгдээрээ баярлаарай. Бүгдээрээ азтай амартай ирэх ондоо байгаарай л гэж ерөөе дөө. Ардын хувьсгалын төгөд 95 96 жилийн өмнө эрхэн наадам түрүүлсэн хурдан дааганы уралдаан дааг одоо бүртгэлээ бүртгэгдээд уралдааныхаа замдаа гарч байна. 30 даага бүртгүүлээд гонуудад одоо релиз даагануудыг бол бас гарсан байгаа. Ингээд 30 даага одоо бүртгэгдээд гарсан. Энэ дотор бас хавар бол одоо уралдсан бас хэд хэдэн даага нар гарч байгаа харагдаж байна. Одкогийн халзан даага байна. Одкогийн сая их насны морин түрүүлсэн Одкогийн халзан даага байж байна. За нухаа даага байж байна. Гантулгын ухаа даага байж байна. Мөн энэ Будхандын шаргал даага байж байна. Сүгийн бачаргалын Баточрын шаргал даага байж байна. Гэвч хаврын бүсийн уралдаанд бол бас нэлээ уралдсан дааганууд байна. Эрт бол одоо эрт ингээд манай энд бол өнөө өвлийн хувьд бол маш сайхан хавар үлдсэн болохоор дааганууд маань бас энэ жил бас нэлээн тамиртай сайхан орсон дааганууд маань бас нэлээн цагаарсан одоо нэлээн давхил үлдчихсэн дааганууд бол нэлээн энэ дотор бол олон байгаа. Морь шиг болчихсон одоо бүр сайхан болсон дааганууд бол олон бий. Аава. Манай шарга хол тасарч явна. Та тэр цаагуур явж байгаа саарал дааг нямчул энэ ням очрын саарал дааг байх шиг. За, Шижирбаатарын шаргал алзан даах байна. Шижирбаатарын шаргал даага он хаваад гараад ирсэн бол за ард дээр нь цагаан ухаа дагуу, за хонгор даага Гасбаатарын хонгор даага байна. За, цаад талаар нь халзан ухаа хул халзан даа гарч ирсэн. Одхүүгийн халзан даа гарч ирлээ. За, ард дээр нь Одхүүгийн бас хээр даага нь явж байна. Очирын Одхүүгийн хээр даага явж байна. За, Доржпүрвийн харлага дахь тав руу орж ирж байна. За, энэ өөдөөс нь ирж явж байгаа бусад ухаа дагаад авчлаа. Мөнхтолгойн цавдар даага явж байна. Босоо загалгал юм яач? Шижирбаатарын шаргал халзан даа гэдэг хөтлөөд гараад ирсэн, өнгө аваад гараад ирсэн байна. Тэрний ард дээр сумын алдар туяач Одхүүгийн Очир Одхүүгийн ухаан халзан даа гараад ирсэн байна. Ардын хувьсгалын алдар 96 жилийн гурван загалсан мөн байгуулагдсны 86 жилийн эхэн баяр цэнгэл наадмын түгээмэл хурдан даагны хүмүүсийг найрагдаж төрүүлсэн мөрдийг зөвлөё. Сумын булаг багийн харьяат Шижирбаатарын шаргал халзан даа аман хүзүүнд Сумын булаг багийн Одхүүгийн хүрэн халзан Сумын булаг багийн Тачадрагийн хүрэн халзан Сумын булаг багийн Одхүүгийн хар Сумын булаг багийн Хасбаатарын хонгор хангай дэлхийн сүргийг өдрүүлэгч хамгаалтын оношгүй хоёр цэвлийн юм лайлдаг төрийн нодгийн согромдог мэдсэн жилийн сонгонгууд зам зам хүзүүгийн сунгаад төгрөө хармтын хөнгөрмөлзүүлдэг туулаа сайхан зоогийн хөтөлзүүлдэг шашин сайхан бүлээн самбалзуулаа шаврын сайхан зүйлийн сэгсэлзүүлээд өргөн сайхан дүүрэг жирэлзүүлээд эрдэн дөрвөн хөлтийг жирэлзүүлээд байраад ирсэн баян хүлгүүд авхаад ирсэн хандаа хүмүүний дурсгалт баяран гайхамшигтай ганц үзэг галт идэр хүлгүүд нь манайс мөн билээ. Ардын хувьсгалын 96 жилийн ой, аймаг байгуулагдсны 86 жилийн ой, Гурван загалсан сүм байгуулагдсны 86 жилийн ой баяр наадмын хүчит бүхийн шөвгийн 8-нд аймгийн начин Булган Тамир, Сумын зан Амар Болд, Шижир Болд, Пүрэв Дорж, улсын начин Бат Дорж, Бат Эрдэнэ, залуу бүх төр тогтох, Амар тайван нар шөвгийн 8-нд тунаж үлдснээс үзүүр түрүүнд Ганхуйгийн төр тогтох, Цогцэрлэнгийн Бат Эрдэнэ нар орж наадамчин олноо баясгалаа. Баяртай байна. А энд яг томчуудын хүрэлтээ 3 дахь. Аа өндөр аав ээжтэй. Тусалж дэмжиж ирсэн ах нартаа баярлалаа. Насны хишигтэй Монгол мөчөө хотын хүндэл хүлээсэн хоймор халах мөчөө ухаанчудаг тэгширсэн удам богчоо Монголын имрон эзэнт гүрний тулгыг тулалдсан эзэн Чингисийн эрмгийн баатруу өрн дорноор алдран дурсгасан өвгдийн шүншигтэй Монгол мөчөө хотын хүндэл хүлээ. За ингээ ардын хувьсгалын 96 жилийн ойгоор Дорнод аймгийн Гурванзагал сумын наадамд Дорнод аймгийн Сэргэлэн сумаас ирж оролцож байна. Хүчин барилдаанд шөвгийн дөрөвт үлдэж залуу төр тогтох гэж залууд өгдөг шараадлаа. Тэр залуу маань одоо тийшээ сайн барилдаж сумын зан цол хүртлээ сэтгэл өндөр байна. За ингээ удахгүй болох улсын баяр наадамдаа Монголын ард түмэн буюу Дорнод аймгийн ард түмэн дэнж утаатал сайхан наадаарай гэж ерөөе. Та ч гэсэн сайхан наадаарай. За баярлалаа. Та бүхэн сайхан наадаарай. За тэгээ маш өндөр байна. Энэ жил ингээ дөрөв дэх удаагаа үзүүрлэж байна. Сэтгэл маш өндөр байна. 64 бүх хүмүүс бүгдэнд их хүчтэй байлаа. Амжилт хүсье цаашид нь. За өнөө жилийн ардын хувьсгалын 96 жилийн өмнөх наадмаар 30 64 бүх бариллаа. За өнөөдрийн барилдаанд бас хол ойрын сумдуудаас маань одоо бас заанууд маань ирж бариллаа. Энэгээрээ бас их онцлогтой байлаа. Бас холоос ирж бас сурж байгаа залуу маань ирж өнөөдөр 17 настай хүү маань сумынхаа баяр наадамдаа түрүүлж одоо сумын зан цолыг хүртлээ. Одоо энэгээрээ бас манай наадмын нэг онцлог нь бас сайхан байлаа. Наадам маань одоо их сайхан өргөн дэлгэр боллоо. Одоо хол ойроос Сэргэлэн сумаас одоо Амарболд заан ирсэн. Мөн Сэргэлэн сумаас Шижирбат заан ирсэн, Чоовсон сумаас Пүрэвсүрэн заан ирсэн. Одоо ингээд бас хол ойрын Дашалбар сумаас одоо залуу бөхчүүд маань бас ирлээ. Ингээд одоо бас өргөн дэлгэр сайхан наадам боллоо. 64 бүх барилцсан. Түүнээс одоо төр тогтох гэдэг хүү маань 17 настай хүү түрүүллээ. Сумын начин Бат Эрдэнэ үзүүрлэж одоо энэ жил дөрөв дэх удаагаа үзүүрлэж байгаа начин маань одоо үзүүрлээ. Ингээд хоёр бүр сайхан бариллаа. Сайхан наадам ч боллоо. Ардын хувьсгалын 96 жилийн ой аймаг байгуулагдсаны 86 жилийн ой, Гурванзагал сум байгуулагдсаны 86 жилийн ой баяр наадам сайхан болж өндөрлөлөө. Гурванзагал сумын зон олон наадамч түмний морин хурдан бүхэн хүчтэй суран мэргэн хүн зон олон амар амгалан өргөн дэлгэр хотол түмнээрээ сайхан тэмдэглэж өнгөрүүллээ. Мижи телевизийн уран бүтээлчид Гурванзагал сумын баяр наадмыг та бүхэндээ бэлтгэн хүргэлээ.